ажиллуулах. Нэгсэндээ энэ дөр бол манай эдийн засгийн хэлбэрүүд байгаа. Тэгээд төр хувийн хвшлээр яаж харилцан ажиллах вэ? Жишээ нь одоо манай үнцүүлийн 19 нэгдээ тодорхой байгаа шүү дээ. Тэрийн буруутай үйл ажиллагаанаас эргэн аж ахуйн шуурхах юм бол төр хариуцлага үүрнэж гэдэг юм уу те. Гэх мэтчлэн манай үндсэн хуулинд байдаг эдийн засаг санхүүтэй холбоотой юмнууд бүрхэг байдаг. Үнийг л сэргээ энэ чиглэл рүү танхимыг ажилуулъя гэж байгаа. Танхим маань бол 1960 онд байгуулагдсан. Социалист нийгэм үед гэж болно. Одоо нэг сард дараа жил бол 55 жилийнхаа болно. Танхим маань бол хоёр нийгмийг дараалж явсан урт байгууллагуудын нэг. Энэс өмнө бол худалдааны чиглэлээр барьжсэн. Манай танхимын одоогийн байгаа үйл ажиллагааг ороод хүмүүстэй танилцаад ингээд ажил байдлыг харахад бол танхимын Монгол Улсын хууль, танхимын дүрмд байдаг тодорхой зорилтуудын нэг худалдаа чиглэлийн нэлээд аваа явагдсан юм байлаа. 67-д бус нэг аж ахуйн нэгжийг эрхлэх тэр нөхцөлийг хангах одоо гадаад дотоод хөрөнгө оруулалтыг дэмжих гэдэг юм уу. Тэр талын юмнууд нь бол жоохон бүрхэгдэг байсан. Тэгэхээр энэ хууль буюу танхимын дүрмээр байгаа хэрэгжиж чадаагүй зорилтуудыг бол ажил хэрэг болгоё л гэж ажиллаж байгаа. Дээр нь бол танхим маань бол 16 жил бол дүрмтэй явж байсан. Тэр дүрм маань 1997 онд батлагдаад энэ дүрмөө сая манай их хурлаараа бол бид нэр өөрчлөлөө, шинжилэн найруулах хийлээ. Энэ бол хамгийн том давуу тал байсан. Нөгөө талаар бол танхим урд нь бол шинэ дэмбэрэл дарга дээр бол бүх удирдлага бол төвлөрсөн байсан. Тэгээс бол менежментийн шинэ юу гаргаж сая дүрмээрээ хэрвээ танхимын удирдах зөвлөлийн дарга буюу ерөнхийлөгчгээд бодлогын асуудлаа эрхэлдэх нь над үлдээд танхимын гүйц захирал буюу танхимын дарга нь бол оюун чимэг дарга сая сонгогдсон байгаа. Нэг орлогч сонгогдсон. Саран даваа мөн түнчлэн бол танхимын ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг одоо оюун дэвшээ залуу сонгогдож байгаа. Энэ бол удирдлагын менежмент бол сая бас өөрчлөлт орсон. Одоо иймэрхүү талууд байгаа. Тэгээ ямар дүрм болсон, ямар удирдлагын менежмент гарав гэдэг цаг хугацаа бол харуулна. Бидний ойрын зорилго бол үндсэн хуулийн тэр бүтэц заалтууд дээр нь танхимын хууль манай зорилго байгаа шүү дээ. Тэр зорилготой нэгдсэн хөтөлбөрүүдийг гаргаж бол энэ нэг сард бол энэ нөгөө 3 хүн маань тэргүүлэгч нартай бол шинэ бүтэц бүх юма танилцуулж өгнө. Энэ 16 жилийн хугацаанд бол дэмбэрэл дарга бол энэ байгууллагыг бол ямар ч байсан 150 тонны бүрэлдэхүүнтэй бас нэлээд том институтийн хэлбэрт авчид ирсэн байгаа. Энэ бол бас их давуу тал. Бид нар энийг одоо дараагийн төвшөнд гаргах нь үүрэгтэй. Тэгэхээр сая дараагийн төвшөнд гарах үүрэгтэй гэж ярьж байна. Тэр яг танхимын одоо ичнэн аж ахуйн нэгж харилцагдан хамааралтай явдаг юм бэ. Эдгээр аж ахуйн нэгжүүдээ яг зах зээл тухайн аж ахуйн нэгжүүд нь өсөө үйл ажиллагаа өргөжүүлэх юм уу? Энэ чиглэлээр танхимын шилбэл яаж хамтарч дэмжих боломжтой харагдав? Энэ бол танхимд бол 3000 гаруй компаниуд бол бүртгэлтэй байдаг. Энэ танхимын гишүүн гэж явдаг л та. Тэгэхээр энэ бол би өргөжих байх гэж найдаж байна. Нийт Монгол улсад бол 95000 аж ахуйн нэгж бүртгэлтэй байгаа. Ер нь бол танхим бол энэ зах зээл рүү шилжсэн тэрнээс хойш хугацаанд бол өмгөөлөл хийх танхимын бизнес эрхлэгчдийн бодлогыг төрд хүргэж өгөх. Ер нь бол тийм л гүүр болтол тийм. Хажуугаар нь бол төрөөс бол хууль буюу тогтоолын хэлбэрээр хуулиуд гарч байгаа. Дээр нь төрөөс стандартууд тогтоож байгаа. Одоо бизнес эрхлэхэд өрсөлдөөний хуулиуд ч юм. Энэ бүх эдийн засгийн холбоотой энэ хууль эрх зүйн актанд бизнесийн дуу хоолой болж явдаг. Энэ нь бол бас нэлээд их явах хэвээр. Өнөөдөр манай эдийн засгт үүсэж байгаа хямралын асуудал байна, макро эдийн засгийн уналтууд байна. Энэ бүхэн бол эцсийн энэс гарах аж хүмүүст нь аж ахуй нэгжүүлэх гэдэг шүү дээ. Нөгөө мөдөн баялаг бүтээгчнэр байна. Тийм учраас бид нэр одоо энэ дөрөв миний сая хурал дээр тавьсан ихний миний зорилт бол за энэ бүтэц бүрэлдэхүүнийг бол шинэ энэ менежментээр бол оюун чимэг дарга бол хийнэ. Над бол тэргүүлэгч нарт бол ажлаа хариуцлагатай гэрээх нь. Миний ихний хийх ажил бол эдийн засгийн хил дотны хуулийг л батлуулах хэрэгтэй. Энэ хууль батлагдсанараа баялаг бүтээгч нар бол маш олон дарамтаас ангижрах гэдэг юм аа. Нэгдүгээрт нь бол 8 онд тэнцүү үе хэрэгэлсэн шудраг бус хэрэгэлсэн өршөөлийн хуулиар бол энэ монопол компаниуд бий болсон. Хоёрдугаарт нь бол тэр ашиглаж чадаагүй компаниуд зах зээлээс шахагдах процесс явагдаад ирсэн. Гуравт нь бол энэ эрх зүйн дагуу эрүүгийн хуулийг ч юм уу татварын хуулийн сонгогтой байдлыг ашиглаж баялаг бүтээгч нарыг дарамтлагдаг бүхэл бүтэн төрийн институтууд олноороо бий болох гарах магадлал ихтэй. Институт гэхээсээ тэнд дотор ажиллаж байгаа шудраг ус этгээдүүд. Тийм учраас бид аль болох энэс гарахын тулд санхүүгийн өршөөл үзүүлж компаниудын тайлан баланс шинээр эхлэх гэдэг юм л да. Энэ бол хамгийн чухал. Таны ярилцлагад дурлаж 28 онд гарсан өршөөлийн тухай хуулиар ингээд тэгш бус хуваарлалтаар өөрөөр хэлбэл Монопол компани бий болсон гэж байдаг шүү дээ. Тэгвэл одоо магадгүй өршөөлийн хууль ингээд эдийн засгийн өршөөлийн тухай гараад ингээд хэрэгжээд явхаар нөгөө нэг Монопол компаниудаа хэрэгжээд нөгөө таны түрүүн хэлээд байгаа баялаг бүтээгчтэйгээ ялангуяа арай тийм их хэмжээний ашиг орлого очоод олоод байдаг хэмжээний эдгээр бумаар мөнгө эргэлдүүлээд байж чаддаггүй нөхдөөс хамгаалж чадахгүй байх гэсэн айдас байгаад бид нар бол нийгэмд энэ 2006 оноос энэ татварын өөрчлөлтийн процессыг явагдсан шүү дээ. Тоо хэмжээнд өөрчилсөн. 2008 онд бол өршөөл явж тэр хууль өнөөдөр хүртэл үргэлжилж байгаа. Дээр нь
нэг урт нэртэй хууль, татварын зарим хуулиар нийгмийн даатгалын шимтгэлийн хуулийг хэрэгжүүлэх хууль гэдэг. Энэ бол 2008 оны 1 сарын 1-ээс гараад 2008 оны 7 сарын 1 хүртэл гарсан 6 сартай. Яг нарийнд бол супер өршөөлөл байхгүй. Тэр үед бүхэл юмаа ил гаргасан хүн бол бүх юмнаас чөлөөлөгдсөн. Эрүүгийн захиргааны тэгээд одоо юм торгуур новдлууд бүх юм. Гэтэл энэ бол ердөө 2% ашигласан байхгүй компаниуд. 98% ашиглаж чадаагүй. Нийт 800 гаруй хугацааны санджаар маш тулгуур гарч. Энэ бол нэгдүгээр хугацаанд тулгуурласан, хоёрдугаар энэ альва энэ татвартай холбоотой хуулиуд журам гардаг. Журмын бүр 6 сартай хуулийн 4 сар нь өнгөрчөөд байхад журам нь 4 сарын 13-нд гарсан. Тэгээд сонгуулийн хуулийн 4 сарын 24-өөс эхлэв. Тэгээд энэ бол ийм тэнцүү биш байдал эндээс гарсан юм аа. Өнөөдөр бол тэр 98% нь ашиглаж чадаагүй улсууд дампуураад жинхэнэ нөгөө буруу гаруудын дарамтнд тэднэр байдаг байхгүй. Нөгөө хуулиар эрхээ олсон улсуудын бол баялаг бол зөв шүү дээ. 4 тэрбум Америк долларын орлого ил гаргасан шүү дээ. Энэ 4 тэрбумын дотоодын ил гаргасан мөнгө бол жишээ нь бид нэр 11 оны эдийн засгийн 17 өрсөлдөөн гол 50% тэднэр хийсэн байхгүй. Тийм учраас бол энэ дотоод гадаадын хөрөнгө оруулалтын нийлэн 4 тэрбумаар манай эдийн засаг 17 хүрсэн юм. Энийг бол бид нар хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Капиталист нийгэм бол хөрөнгө оруулагч хэрэгтэй. Гэтэл ямар юм болсон байг вэ? Сая эрс баялагын үн унаад нөгөө улсууд маань ч өнөөдөр шалан дээр хөвтөж байгаа. Та өнөөдөр тэр нөгөө монополи байх бид ярианда дурдлаа шүү дээ. Хууль ашиглаад бүх юм ил гаргаад явсан компаниуд шинэ эдийн засаг 17 өсчөд 2-оос 3-аас 5 дахин илүү ашиг болсон. Ашиг чадаагүй нь 2-оос 3 дахин багассан орлого нэгэсэндээ зах зээл цөөхөн хүмүүст төвлөрсөн. Буцаагаасаа эдийн засгийн макро түвшний уналт болохгүй тэд нар мань тэгтээ тэргээс адилхан ойл түвшинд очсон. Өнөөдөр манай бүх валютын мөнгө шороо болоод арматур болцсон хэвтэж байгаа шүү дээ. Эдгээр мөнгө байхгүй тийм. Тэгэхээр одоо ерхий сайд бол сайхан билгийн хувьд бол 2015 оны төсвийн төсөлтөөр бол нэг тодорхой хэмжээний одоо танаас ялангуяа халамжийн бодлого бол асар ихээр тансан байж байгаа. Яг энэтэй адилхан тодорхой хэмжээний бизнес эрхлэгч гэдэг юм уу, тодорхой хэмжээний баялаг бүтээгчдэр жишээлбэл тодорхой хэмжээний хэмнэлтийг бас хийнэ. Өөрөөр хэлбэл тэдний тодорхой хэмжээний татварын хөнгөлөлтийг үзүүлэх гэдэг юм уу. Иймэрхүү зүйлийг бас яриад дурдаад байна лээ. Энд дээр сая бол 12 оны сүүлээс бол энэ макро эдийн засгийн параметрын сигналууд гарч ирсэн. Миний би бол ажлын албаны зөвлөх систем Монголд намаа. Тэр үедээ байхдаа бол энэ макро эдийн засгийн сөрөг сигнал гарч ийн эндээс тухайн ирэх барьжсэн улсууд маань гар харгаа хайж эхэлчихсэн. Гэхдээ зөвхөн мөнгөний бодлогыг оролцсон байхгүй. 3.5 их найт төгрөг хэвлэж оруулах нэрээр үн тогтворжуулах хөтөлбөр инфляцийг барьж байгаа. Нөгөө талд нь бол бонд гэдэг 1.5 тэрбум Америк долларыг авчираад зөвхөн мөнгө сайн зутгах юм бол бид нар аварна гэсэн гинэн хүүхдийн бодлоор хандаад 2 жил яваад тэр үнэнд гүйцэтгэл өнөөдөр сайхан бэлэгтэр засгийн газар ирлээ шүү дээ. Алтан уугийн засгийн газар бол энэ асуудлаас олж онцолцсон. Тэгээд сайхан бэлэг бол энийг авч явахдаа дахиад яг хэмнэлт горин бол байна. Энэ бол мэдээж үйлдэлтэнд байгаа 180 мянган төрийн албан агч нар байгаа шүү дээ. Хэрвээ эндээс 10 мянган ингээд гарах юм бол хөдөлмөрийн нөөц рүү чөлөө зах зээл хувийн бизнес рүү 10 мянган хүн орж ирж байгаа байхгүй. Энэ чинь бас нэгэсэндээ хөдөлмөрийн капиталын урсгал өөрчлөгдөж байгаа гэсэн. Энэ капиталын чөлөөт урсгал байх хэрэгтэй. Нөгөө талаараа бол хэмнэл гэдэг нь бол бас юу хэмнэлж чинь гэдэг асуудал гарч ирж байгаа. Бид нэр хэрвээ 13 онд төсвийн хөрөнгө оруулалт байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалтыг хэмнэлснээр эдийн засгийн бас боомлох нэг асуудал гарч ирдэг байхгүй. Нэгэсэндээ. Энийг бол бид нар бол төр гэдэг чинь өөрөө маш том худалдаа авахчтэй. Худалдаа авахч ажил үйлчлэг авч байгаа юм нь зогсох юм бол түүний дагаад 20 мянган аж ахуйн гэж байгаа. Сая ерөнхийлөгч урддаад. Эднэрийн бас процессор зогсох гэдэг ихмэжлийн юм байна. Гэхдээ энийг бол яг сайхан бэлэг ерөнхий сайд макро эдийн засгч нартайгаа ярьж хагаад гаргаж ирэх асуудал байгаа маа. Гэхдээ 2 жилийн сая манай өнгөрсөн туршлагаас харахад бид нар аж ахуй нэгжтэй найдахгүйгээр баялаг бүтээгч нартай найдахгүй тэдний идэвхийг өрнүүлэхгүйгээр тэдний дотоод байгаа нөөц болцоог нь ашиглахгүйгээр зөвхөн төр хийх гэж оролдоод дампуурдаг сая харлаа шүү дээ. Тийм учраас бол баялаг бүтээгч нар бол энийг хийх ёстой. Зөвхөн энэ баялагийг хэн бүтээдгийг үндэсний баялаг бүтээгч нар бүтэн шүү дээ. Өөр хинч биш. Ямар ч дарга биш. Харин тэр бодлогоор зүг гаргаад өгч гэж байна. Тэр би энэ дэр яг нэг асуудал нэхэр жишээлбэл одоо сая 2-7 өдрийн өмнө засгийн газрын хурлааны дараахнаас бас тодорхой хэмжээнд одоо үн тогтворжуулах хөтөлбөр нэр бүхий зүйлүүдээр байсан зүйлийг бол эх хонд хэрэглэхгүй байх ч гэдэм юм. Мөн одоо баялаг бүтээгч хэлээд байгаа аж ахуйн нэгж компаниудаар шаардлагагүй шалгалтууд ерөөсө хийхгүй байх ч гэдэм юм. Иймэрхүү шийдвэрүүдийг гаргаад авсан байл л дээ. Тийм учраас энэ бол нэг талаараа дэмжлэг болж харагдаад байна. Нөгөө талаараа болохоор хөтөлбөрөөс хасаад ирэхээр бас эргээгээд нөгөө компаниуд бас эрсдэл үүсгэж байгаа асуудал байна. Үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг бол тодорхой хэсэг компаниудад мөнгө зутгасан. Энэгээрээ бол зах зээлийг авардаггүй бид харсан. Нэгэсэндээ бол хэрвээ датаас өгч байгаа тохиолдолд өрсөлдөөнийг байнга бий болгож байгаа хэвээр. Өнөөдөр энэ датаас манайх датасын хуульгүйгээс болоод хэсэг компаниуд зөвхөн тэр датаасаар амьдэрдэг юм шүү дээ. Энэ буцаагаад юу 10 компани 2 датаас авлаа 8 нь аваагүй 8 компани дампуурж байгаа байхгүй.
Бид нэр аруулангийн аварж үлдэхин жохлоо 8-ын дампуур болох уу гэдэг асуудал. Өнгөрсөн жилийн гол алд энэ дээр баг. Тийм учраас энэ тогтоолч хөтөлбөрийг хурдан зогсоохгүй бол энэ хиймлэр үн барина. Тэр нь тесрэх үедээ бол бүр хорвоог эргүүлчих гэдэг байхгүй. Бид энэ зовлон бол уг нь ойлгохоор нэг боллоо. Тэгэхээр манай мөнгөний ханш унсан тэр 30% уналт бол 3.4 их найд төгрөг хэвлж зах зээлийг оруулсны л гор шүү дээ. Энэ бол хүн төрөлхтөн 100 жилийн өмнө үзээ дуршаад гашуун үнийн бид нар дахин давтаад байгаа нь эмгэнэл байгаа байхгүй. Тэгэхээр эх хонд бол долларын ханшиг бол ялангуяа Америк долларын ханшиг бол 1700 барина гэсэн зүйлүүд Монгол банкны зүгээс тэр өмнөний бодлого дээр орж ирсэн шүү дээ. Энэ дээр та яг тийм боломж нь хэр байгаа юм бэ? Ер нь бол манай мөнгөний бодлого барьдаг энэ асуудал маань төв банкны үндсэн онцгой ирэх юм байна. Монгол төгрөгийн баялагтын нөгөө чанарыг л барьж байгаа гэсэн үг шүү дээ. Чанарын сайн найртай. Гэтэл энэ үүргээ бол жоохон хазаагаад энэ дээр бол дахиад институтын алдаа гарч ирдэг. Манай улсын их хурл бол улсын их хурлын дарга тэр улсууд Монгол банкны ерөнхийлөгч томилдог. Монгол банк нь буцаагаад улсын их хурлын дарга институт чиглэм яваад. Уг нь бол зүү ёсоор бол төв банк бол бүр хараат бус байх хэрэгтэй юм аа. Би даасан байх хэрэгтэй. Тэр тохиолдлоо. Тэгээд жишээ нь одоо төв банкыг би даалгаврыг суулж жишээ нь 2012 онд юу болсон бэ гэвэл 13 онд хууль бус гэрээ хэлцэл хийж мөнгө хуваарлах ажлыг тэд нар дамжуулж ирсэн шүү дээ. Үн тогтоож байна. Энэ бол Монгол улсын аль ч хуулинд байхгүй. Энэ бол цэвэр хуульжирсан асуудал байхгүй. Энэ бол Монгол банкны хараат бус байгаагийн хамгийн том илрэл юм байгаамаа. Тийм учраас тэр байвал хараат бус байх ёстой. Мөнгөний бодлого гэдэг бол зөвхөн төсөвтэй холбоотой юм биш. Нийт Монгол улсын эдийн засгт иргэж байгаа 20 их найт төгрөгийг сайн уу муу өнөөдөр таны амьдрал сайн байх уу? Таны төрөвчөнд байгаа мөнгөний үнц нь байх уу? Аж ахуй эрхэлж байгаа бидний хийсэн ашиг байх уу гэдэг мөнгөний бодлого шийддэг. Тийм учраас улсын их хурлын төсвийн мөнгөний бодлого бол их сайн ажиллах ёстой. Одоо сүүлийн нэг хэдэн жил бас энийг бас хүмүүс сонсдог болж байна. Аж ахуй нэгж хүртэл дараа жилийн мөнгөний бодлоготой уялдуулж төлөвлөгөө гаргадаг болж энэ ч бас нэг том алхам л да. Гэхдээ хараат бус байдал нь буцаагаад жоохон хүндэт рүү оруулаад. Энэ яг жоохон өөр чинь хадгалаад байлаа. Тэгэхээр импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийг дэмжнэ гэсэн зүйл яриад байна шүү дээ. Яг энэ боломж нь одоо хэр байна? Таны харж байгаа. За ер нь бол худалдааны чөлөөтэй байдал гэдэг. Би худалдаа ажлын танхимын ерөнхийлөгч. Энэ бол худалдааг бол эрхэмлдэг байгууллага. Цаана бол иргэн аж ахуйн нэгжийн өмчийг хамгаалдаг байгууллага маа. Анхнаасаа тэгж байгуулагдсан. Ер нь бол худалдааны бол балансыг аль аль нь тэнцүү явуулах хэрэгтэй. Тэр нэг тэнцвэрийн нэг гол зорилго байна шүү дээ. Тэр нь бол бага багцмаа сайн. Гэхдээ бол бид нар яг өнөөдрийн нөхцөлтэй бол энэ гал унтраах маягаар энэ нийгэмд болж байгаа макро эдийн засгийн алдаануудыг нэг хэсэг, нэг ченж рүү ч юм уу, нэг импортлогч руу ч юм уу хандуулж нийгмийн анхаарлыг сарниулах тийм бодлого бол энэ буруу. Энд бол манай компаниудын үйлдвэржилт импортыг орлох юм бол хөгжлөөрөө гарч ирдэг. Одоо 23 жилийн өмнө байгуулагдсан компани өнөөдөр нэг үйлдвэрлэл явуулах тэнхээ бядтай болж байна. Гэхдээ өнгөрсөн жилийн валютын уналт бол манай компаниудын 5 жилийн ашгийг бүгдийн шатаага хийсэн шүү дээ. Юуч болгосон. Юуч болгосон. Тийм учраас эдгээр дахиж тэнхээтэй болохын тулд бас энэ худалдааны чөлөөтэй байдлууд байх болов гэж бодож байгаа. Гэхдээ бол өнөөдөр бид нэр энэ дэлхийн худалдааны байгууллагад Оросныхаа хүчийг бас ашиглаж чадчихна уу гэдэг нь л Орос Хятад хоёртой харьцах харилцааны худалдааны тэнцлээс гарч ирнэ л та. Энийн дээр бол хийх ажил бол бас асар их байгаа. Тийм учраас өнөөдөр бол баялаг бүтээгч нэг субъектыг анзаархаасаа илүү макро төвшнийхаа бодлогыг цөмөрөө хамтдаа нэг сайхан билег үтер хамтдаа их хуралтайгаа гарах нь чухал байна. Өнөөдөр энэ хүнд байдлаасаа. Гарсны дараа бол тэр янз бүрийн онлайн явна биз. Одоо бол ерөөсөө баялаг бүтээгч хэлээд байгаа яг хувийн аж ахуйн нэгжүүдтэй ерөөсөө хамтарсан бодлогыг ерөөсөө гаргахгүй зөвхөн улс төрийн хүрээний тийм бодлого бод загнаж гаргадаг шүү. Тийм учраас бол яг эцэст бол доторын бодлого. Энэ бүх эдийн засгийн бодлого улс төрч шийдвэр гаргадаг. Манай үндсэн хуулиндээ ч тийм байгаа. Төр бол бас энэ эдийн засгийг зохицуулах үүрэгтэй байгаа ш. Тийм учраас тэнд жоон юм төвлөрөөд байгаа. Гэхдээ бид нар дан улс төрч шийдэхээс 2 жил алдаан төрлөө шүү. Тийм учраас баялаг бүтээгчдэрт хамтдаа шийднэ. Танхимтай эзлэх холбоотойгоо үйлдвэрчинтэйгээ хамтдаа шийднэ. Энэ гурван юмтай ярьж асуудлыг шийдэхгүй бол би ганцаараа ухаантай шийдэхгүй. Өнөөдөр яг энэ 2 жилийн гашуудалтай үйл явдлыг бас гардын эсвэл манай одоогийн ерөнхийлөгч шүү. Тийм ч учраас энэ гашуун шоргоо бол өөрөө мэдж байгаа. Энэ бол тэр хүнд гашуун байгаа. Тийм учраас эндээс гарах гарцаа хичээс бид нартай л ханд. Тэгжээж дамжлан дурнтай. Тэр бас нэг зүйлийг төгсгөлтөнд асууя л да. Бид дээд үнийн тухай хуулийг ерөнхийдөө батлуулчвал яасан бэ гэдэг санал бол нэг бүсудаа гарч ирсэн. Эдийн засгийн гэсэн нэг ямар нэгэн макро микро эдийн засгийн төвшин хэлбэлцэг инфляц өсөх хуруудах долларын шалангуй нэлээд одоо өндрөө авах дээр зэрэгцэл нэг дээд үнийн тухай яриад байдаг. Энэ яг энэ зүйл одоо Монгол байх хэрэгтэй юм.
Ер нь бол үн гэдэг ямыг бид нэр буруу ойлгоод байгаа. Үн бол дарга тогтоодог юм биш. Төр тогт. Бид нар социализмын 70 жил даргын тогтоос үнээр явж байсан. Энэ бол өөр систем, төвлөрс эдийн засгийн. Үн гэдэг бол эрэлт нийлүүлэлтийн гадаад хэлбэр л байдаг шүү дээ. Тийм учраас бол одоо чинь хамгийн наазах нь Улаанбаатар руу яагаад мах орж ирэхгүй байна. Энэ бол 2006 5-6 оны үед бол хотын захиргаа махыг хэдхэн компаниуд өгөө тэднэр монопол байдлаар оруулж ирээд бараг 10 жил явж байгаа. 12,000 тонн. Төсвөөс мөнгө авдаг. Тэр гэтэл яагаад бусдад аж ахуй нэгжийн малчтын малыг Улаанбаатар руу чөлөөтэй оруулж ирэхгүй. Энэ чөлөөтэй ороод ирэх юм бол эрэлт нэмэгдтэй махны үн буцаал 8,000 тонн болно шүү дээ. Одоо зөвхөн төр бүгдээ зохицуулах гээд сая энэ гажиг 10 жил засахгүй байгаамаа. Дээр нь бол манай мянгат малчт маань бол өнөөдөр ахын бүхэн хэрэглээг хангацсан учраас тэднэрт малаа зах зээл рүү гаргах сонирхол болгон худалдаа. Тийм учраас бол биднээс авдаг аргууд байгаа ш. Татаасын арга байна, татварын арга байна. Одоо энийг хүртэл сая бол ерөнхийдөө мэдгчлээсэн л да малчтаас татвар авъя гэдэг. Шинэ малын хуулийн татварыг 500 нийт малаас нь авч болно ш. Энэ бол мал чанар чинь буцаага тэр мах зах зээл рүү орж ирэх. Хэрвээ биднээс энийг оруулж ирэхгүй бол энэ зохицуулалт нөгөө бодлого гэдэг байгаа юм чинь л энийг хилээд байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн ярилцах цаг маань энэ хүрээд бас өндөрлөж байна. Бас цаг цаваа гарган бас цагийн асуудлаар бас өөрийнхөө ажлын талаар тодорхой мэдээлэл өгсөнд баярлалаа. Баярлалаа. Та нартаа сайн амжилттай сайхан баярлалаа. За баярлалаа тань ч гэсэн. За баярлалаа. Өчигдөр өнөөдрийн зочин ярилцлагын цаг маань энэ хүрээд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор Монголын үндэсний худалдаа аж ахуйн танхимын төлөөлөл өдөр зохицсон үйлдвэрлэлийн дарга хавж орцлоо.